Бяцхан хүү алтан тулах төрхтөө цөсний замын битүүрэлтэд төрж 52хан хоногтоод жижигхэн бидэ ахатсан цөсний шин зам нээх хагалгаа хийлгэжээ. Цөсний ийм хагалгаанд орсон хүүхэд бүр илэг шилжүүлэн суулгах хагалгаанд зайлшгүй орох ёстой болдгийн байна. Хамгийн анх хүүхдэд 14 хоногтой байхдаа л нүүр ам нь шарлалал, нүд нь шарлалал гэл нулимс хоочол. Тэгээд баасан цагаарж эхлэв. Тэгжил аймгийнхаа эмнэлэгт тандал дэндээ эмчилгээч бол ингээл орж ирж байгаа шалгалганд орол одоо хилэг шилжүүлэн суулгах хаалганд 50 сая төгрөг орно гэсэн. Энэ мэт ургийн болон төрөлхийн эмгэгтэй төрөт байгаа явдлыг удамшлын гэхээс илүү жирэмсэн байхдаа ямар нэгэн вирусын халдвар авснаас мөн агаарын бохирдол нөлөөлж байгааг эмч нар хэлж байна. Амьнаасаа илүү хайрлаж амьдралыг нь утга учиртай болгож байгаа хүн өвчнөө үл ойлгон инээж хөрөн тоглох нь үнэхээр өөр өвтгөж байсан юм а. Яг хилэг шилжүүлэн суулгах хаалганд ор гэсэн. Бид нэг л одоо 50 сая төгрөг эмчилгээний зардал нь 50 сая төгрөг орно гэсэн. Тэр хүүгийн эмчилгээ 50 сая төгрөг бид нарт санхүүгийн боломж нуутай тийм мөнгө төгрөг байхгүй. Тэгээд ард түмэндээ миний хүүгийн тэр эмчилгээний зардалд ханд үүргээчээ амьдрал бэлгэлээч гэж цусдамж хүсэх байна. Хөрх их хүүд амьд үлдэхэд туслах 50 сая төгрөг олдвол ээж нь донор болж хүүдээ илгнээсээ өгөх боломжтой юм байна. Ээжийнх нь илэг шинжилгээгээр тэнцэхгүй бол төрсэн ахын донор болгох боломжтой гэж эмч хэлж байна. Хинт ч гэм хийгээгүй энэ бяцхан хүүд амьдрал хайрлахад дэм болохыг хүссэн хүмүүс дэлгэцэн дээрх дансаар хандаг үргэж болох юм а. Одоогийн байдлаар манай эмч нар солонгосын эмч нартай хамтраад илэг шилжүүлэн суулгах мэс заслыг 16 хүнд хийгээд байна. Хүүхдийн эмчилгээ үйлчилгээг улсаас үн төлбөргүй гэж хуульчилсан хэрнээ энэ мэт тохиолдлуудад төлбөрийг өөрсдөө гаргах болдог нь ядуу зүдүү айлын хүүхдүүдийг мөнгөхгүй бол зүгээр үх гэж байгаагаас ялгаагүй хэрэг болж байна.